Засгийн газраас баримтлж байгаа шин сэргэлтийн бодлогын хүрээнд хот хөдөөгийн тэнцвэрт байдлыг хангах хөдөөгийн сэргэлтийн бодлогыг бас бодитоор хэрэгжүүлэхэд орон нутагт эрүүл мэндийн боловсролын салбарын чанар хүртээмжийг сайжруулах нь нэн чухлаа. За энэ хүрээнд Дархан Уул аймагт төвийн бүсийн иргэдэд эрүүл мэндийн тусламж үйлчилгээг хүргэх шин нэмэлгийн барилгын шав тавигдлаа. Монголын мэдээ сувгийн мэдээллийг Дархан Уул аймагаас холбогдож үзүүлж байна. Тэгэхээр өнөөдөр 2024 оны 4 сарын 26-ны өдөр Дархан Чуудс төдийгөө улсын хэмжээнд маш одоо онцлог ийм түүхэн тэмдэглэгдэх үйл явдал болж байна. Тэгэхээр Дархан Уул аймагт орон нутгад анхны 3 дугаар шатлын төвийн бүсийн хэмжээний эмнэлэг өнөөдөр шав тавьж хилцээрт гарын үсэг зурлаа. Тэгэхээр Дархан Уул аймагт сонгогдсон улсын хурлын гишүүн Болдын Шавхлангийн тухайд яг энэ ажилд өөрийн хүчин чармалтаа гаргаж тийм ээ анхны санаачлах хүсэлтийг яг нь холбогдох банкнд тавьсан байгаа шүү дээ. Тэгэхээр хилэлцээр ер нь хичнээн тэр бүгд төрөөр хэрэгжихийн хідэн нас хойш бас явсан ажил юм бай. Тийм. За энэ яг бай бүр бид нар бүр өнгөрсөн 4 жил энийг өнгөрсөн нөгөө их хурлын үед гэсэн үг шүү дээ. Тархан сонгосон гэж шүү дээ. Энэ талаар ер нь хөөцөлж эхэлж ирсэн бид нар ярьж эхэлж ирсэн. За тэгээд Улаанбаатарт нэг баригдах байсан төслийг дархан руу шилжүүл хийч гэдэг нэг ийм хөлбөр яригдсан. За тэгээд сүүлд нь за бол ерөөсө шинээр нэг үсэр хай гэдэг. Ингээд 2022 оны 2 сарын 16-ны өдрийн одоо алтан тоотор сангийн сайдын алтан тоотор Европын сургуулийн хөгжлийн банкын энэ хүсэлтийг тавьж байсан. За өнөөдөр ингээд 2 жилийн дараа энд 24 оны 4 сарын 26-ны өдрийн энэхүү одоо шавд авах хэмжээнд ирлээ. За таасаа их гол ач холбогдлыг хэллээ дээ. Энэ 3 дугаар шатлын орон нутагт баригдах анхны эмнэлэг юм байна. За тэгэхээр 3 дугаар шатл гэдэг юу вэ гэхээр Улаанбаатар хотод байдаг одоо бид монголчууд Монголын ард бүгдээрээ л сайн мэдэн тийм ээ. 1-р эмнэлэг, 2-р эмнэлэг, 3-р эмнэлэг гэж яг 3-р шатлын эмнэлэг байхгүй юу? Тэгэхээр өөрөөр хэлбэл одоо 3-р шатлын тусламж үйлчилгээ авах гэж Монголын ард бүгдээрээ нэг Улаанбаатар очдог гэсэн үг. За тэгвэл орон нутагт одоо анх удаа энэ баригдаж байна. Өөрөөр хэлбэл одоо засгийн газрын шин сэргэлтийн бодлогын хүрээнд хот хөдөөгийн тэнцвэртэй бодлогын хүрээнд төрөлмийн тусламж үйлчилгээний ийм өндөр шатлалыг орон нутагт одоо мөн ижил төвшөнд ингэж хүргэх нь бол төрийн бодлогын хувьд хамгийн чухал юм байна. Цаашдаа одоо зөвхөн дахин төдийгүй 5 бүс нутагтаа ч гэсэн одоо хамгийн зөв байрлал дээр нь энэ 3 дугаар шатлалын тусламж үйлчилгээг одоо үзүүлдэг ийм болох юм бол Улаанбаатар хот руу явсан иргэдийн энэ нүүдэл Улаанбаатар хотын энэ нэг төвжирлийг буурлахад ч бас том хөв нэмэр оруулж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ мэнь одоо зөвхөн одоо бүс нутгийн төдийгүй Улаанбаатарын төвжирлийг бууруулахад бас хөв нэмэр оруулах ийм өндөр ач холбогдолтой ийм төсөл. За санхүүжилтийн хувьд бол нийтдээ 43 сая евро, нэмэх нь 5 сая еврогийн буцалтгүй тусламжтай. За тэгэхээр энэ төсөл мөн өөрөө одоо тийм цогц төсөл зөвхөн барилгын ажилч биш, дээрэс нь энэ дотроос 13 сая евро нь бол эмнэлгийн тоног төхөөрөмж орчин үеийн одоо Европын стандартын хангасан ийм тоног төхөөрөмжүүд, за дээрэс нь тодорхой хэмжээний зардал нь тэр тоног төхөөрөмжүүд дээр ажиллах эмч эмнэлгийн ажилтнуудыг бэлтгэх ийм цогц төсөл юм байнамаа. Энэгээр бас их онцлог. Ингээд 26 онд эмнэлэг маань ашиглалтанд ормогц тоног төхөөрөмж бүх юм нэрцсэн. За тэрэн дээр ажиллах одоо эмч эмнэлгийн ажилтнууд аль хэдийн одоо бэлтгэгдсэн байхаар ийм одоо цогц төсөл. Тэгэхээр та бас хэлэлд 3 дугаар шатлын эмнэлэг анх удаа орон нутагт баригдах гэж байна. Тэгэхээр ер нь энэ эмнэлгийн бусад онцлог давуу талууд юу байх вэ? Хүчин чадал нь ямар байх вэ? Клиник байдлаар байх юм уу? Сард болон өдөртөө ер нь хичнээн хүнд эрүүлний тусламж үзүүлэх үзүүлэх хүчин чадалтай байхаар байгаа юу? Тийм. Тэгэхээр одоогийн манай одоо эмнэлэг маань 1972 онд мөн одоо зөвлөлт бодуулсан одоо тусламжтайгаар ингэж баригдаж хүлээлгэж өгчсэн юм байна. Одоо энэ чинь 52 жил болчлоо. Ингээд 54 дэх жил дээрээ одоо хүмүүс маань цоош эмнэлэгтэй болонд энэ эмнэлгийн хүчин чадал нь ер нь 250 ортой гэж байгаа. За тэгээд нэгц эмнэлгийн хүчин чадал нь өдөрт 800 хүн төвтэй эмчлүүлэг амбулатор болон өдрийн эмчилгээ оншилгоо, за сард 50,000 хүнд оншилгоо, нарийн мэрэгжлийн оншилгоо хийн, за 20,000 хүнд одоо сард гэсэн үг шүү дээ. Хүнд лабораторийн шинжилгээ хийх хүчин чадалтай ийм одоо олон улсын яг барууны стандартын тоног төхөөрөмжөөр одоо тоноглогдсон ийм сайхан эмнэлэг болох нэ тийм. Тэгэхээр одоо дахиж хэлэхэд энэ бол зөвхөн дарханчууд төдийгүй одоо селинг болон босод зэрэгэлдээ бүхий л одоо хойд зүгийн одоо аймагуудын ард иргэдэд одоо хүрч чадах, үйлчлүүлж чадах ийм том хүчин чадалтай нөлөө бий болно.